Монголын үндэсний олон нийтийн телевиз үзүүлж байна. Нэвтрүүлгийн ерөнхийлөгч тэтгэгч Хүн театр. Хамтран ажилласан хан хинти чуулга. Ер нь тэр байглаа харж, нутгаа харж дуулах сайхан биз дээ. Хүний нутгаа хараад, холоо сараад, баяшаад одоо дуулах нэг өөр хэрэгтэй. Би нэг говьтой аймагт цагаан сараар айлын гэрт ингэж аяж дуулж гэрт ингэж байсан. Миний нулимс гарсан. Тэр говьтой гэдэг чинь бас өдөр болгон бид нэр очиод байхгүй шүү дээ. Айл тэгж нулимс гарахта алтайн тухай бодож байгаагүй. Тэр намхан бор талгад зэрэглээ датсан тал нутаг тэр хатан баар гээд ингээд тэнгэрээс бороо ороход ингээд цайхан цэлгэр тунгалахын ус дотор нороод ингээд шингэцсэн яг модон баар шиг тийм тэгээ хат тэгээ тэрэн дошиж усан дордог тэр тухай бодчээ байсан нүлэмс гарсан байдгүй. Талын хүмүүн талаан, хангайн хүмүүн хангайгаан, говийн хүмүүн говьон, тэнгэрийн хүмүүн тэнгэрийн сэтгэлдээн багтаан жаргадаг буюу. Монгол ардын уртын дуу бол Монголын ард түмний аялагуунд шингээсэн гайхам түүх шастар юм. Дууч хүн уртын дуугаан дуулж байгаа нь Монголынхон тусгаар тогтнолын шастрыг аялуу шурхан хайдан шингэн шившин үлдээж байгаа үчир бизээ. Хоёр зооны дамнан ажиллаж амьдарч уртын сайхан дууган дэлхийн даян түгээж чадсан их дууч шархүүхний тухай хориг сайхан нэвтрүүлгийн бид түүний өсөж өндийсэн алдар хөндийн зэрэгт хүрсэн хан хинтийн нутаг хэрлийн их мөрний хөвөнөөс эхэлсэн билээ. Нэвтрүүлэг энэ удаад Улаанбаатар хотын зүүн дүүрэг дархан цаазат хан уул ямааны хойд бэл хүн театрт үргэлжилж байна. Уртын сайхан дуу хөх Монголын талд төмөн үеийн турш ихшлэхтэн хээр тал түүнчлэн Цямб, Жужаан, Төрөг, Уйгур, Хүннүү тэргүүдэн их Монгол үеийн их их хаадын орд өргөөнд сургууль болон үргэлжиж өдгөө дэлхийн хэмжээнд хүрсэн ийм гайхамшигтай урлагаа. Тэгэхээр гэр, уртын дуу хоёр усаагаар мэт цэхийн сайхан нийцнэ гэж бодож нэвтрүүлгээ үргэлжлүүлж байна үзэгчтэй. Уртын дууны сургууль гэдэг бол Монгол ахуй амьдралаас үүдэлтэй. Тэгэхээр таны ижид тань хоник сайхан тойгилдэг, ямаа сайхан чээгилдэг, за ингэ хөөсөлдөг ийм хүн байж бас гингоо айлдаг ийм хүн байж тэ. Эннээс л одоо таны дуу сурах анхны алхам эхэлсэн болов уу гэж боддог. Ижийн хэн тэр сайхан чээгэлдэг, тойгалдаг эрдэмийн тухай та яриач. Хон тойгэлдэг байсан манай яач. Хон тойгэлн. Хүүхдээ бүүвэлдэг. Тэр хоёрыг би баг байхдаа их дүүнийг бүүвэлдэг. Хон тойгэлхын харин их сонсож чагнадаг байсан. Ээжиг. Тэгээд ээж мана тэгэ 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 нэг чингэний дингэжт нь би ээж яаж ингэж тойгод сурсан юм бэ гэдэгэд оо манай ванзрагчаач бол ёстой тойгны эзэн биш. Ванзрагчаачаас сурсан гэд ингэдэг дүү нэрийн мань бүүвэлдэг бүүвэнэ аял бүр одоо бүр тайвчээр хөрсөн хойно сэтгэл санаанаас мань гардгүй яг ярьж байгаа юм шиг гэж ингэн. Заримдаа бүр нэг уянгатай нэг одоо зүгээр би бол сая багцаад жилөө тэнэс аягүй одоо санахад нэг уянгийн зөөлөн тийм байсан. Тэр ээжийнхэн бүүвэлдэг бүүвэг аялах гээд гурван удаа өдөөд яагаад чадаагүй. Аялсан мөртөө
ердөө болохгүй ойлаад. Тэгээд бүр сүулдэ бойшин тэгээд тийм л нэг дотоо сэтгэлийн одоо ингээ зүгээр мэдэрч байхад дотоо сэтгэлийн хайлал их хүндлэлтэй тэгжил үрэн буу байдаг байж да. Тэр хүндллийг л тэр нялхамтан тэр уянгын бөгөөд тэгээ нөгөө хайрлсан хайр нь тэр хүн дуудуулдагч бай, үгүй ч бай, тэр хоолойгийн тийм зөөлөн, тийм уянгын болгож ил ээж маань тэгж тийм уянгын дуурдаг байж та манай дуучин хүн тэр байгааг уу гэж би одоо боддгийм да. Орой үдшээр эмээ маань бидэнд үлгэр их ярьж өгдөгсөн. Цагаан ажаа, сумын ажаа нарч үлгэр сайн мэднэ. Бид тэднээс үлгэр сонсох их дуртай. Нэг сонссон үлгэрийн дорн цээжилж гэтгсэн. Гунан Баатар, найман түмэн адуутай найдаа биздээ хоёр гэдэл сайхан үлгэрүүд. Одоо ч би үлгэрээ мартаагүй. Нэг өвөл буд ажаа маань гэр ойрхон байсан учир намайг аваачиж үлгэр ярьж өхөд бөөм баяр хөөр болж байж үлээ. Бард идүүлэхгүй амар сайхан даамар жим сайн сайхан ингэж аж төрөн суусын гэлээ. Баг насгүй үл яг 14-үлээ төрсөн ээж аваасан. Ээж 14-үлээ хамгийн эхнийх нь ээж минь ихэр юм гэсэн. Ээж автагаал одоо хургаа хариулна, хоньяа хариулна. Одоо тэр л ойр зуурын хамгийн том ихч маань хамаг юмал хийнэ. Хамаг зүйдээ хийнэ. Тэгээд бид нар бол дүү би үл дүүнэртэйгээ дуслах ажирлал хийндээ. Дүүнэрийг харин би халзан сум руу тэмээтэй хөргөж өгдөг байсан. Сургууль руу. Тэгээ тэмээгээ сөгдөж унгаа сөгдөж ингэж гэвтүүчгээд тэмээнийхээ ард талд одоо хөдөөлөн хончоор тоглоно гэж тэд дүүнэр тоглоно. Тэмээ концерт хийдник тэмхүү нэг юм хийдэг байсан да хөшин. Тэгээ дуудуулах уу? Тэгээ дууд марзайлна. Марзайлна. Тийм марзайлна. Харин марзайн дүртэй биш юм би. Тэр динго марзай чинь бас уртын дууны уг сурвалж юм биш үү? Гэтэ ерөөсөөр тэр манай тэр нутгийн миний багад сонсож байсан марзай энэ тэр бүдүүн чихтэйхэн уртчтэй яг яа. Тийм. Оо марзай. Яг л уртын дуу шиг байгаа. Яг л уртын дуу шиг. Тийм. Тэгээд бүр айгүй тэгээд ингээд гоё явдаг тийм. Одоо яг л уртын дууны анхдагч байш магадгүй бид нэ манай Монголын хурдан морины марзай дандаа тэр чин цог золво ац хэмрийг яаж яадаг ихээхэн ганган штэ ямар ганган гэж тэр цадга тангин жугана яа таны хамгийн анхны аялсан уртын дуу миний анх аялсан уртын дуу юу анх аяын сонссон уртын дуу л нарийн шарга гэд нарийн шарга чин омголон шүү татс хийж мордоор ээ Нас чин мах шүү дайы олныг дагараа гэрт дотроос анхан сонсон шүү. Гэхдээ аа одоо тэр үе яаж мэд аа яа яа сайхан сургаалын дуу штэ гэд бас тэгжсэний хань би мартдаггүй. Ахын дүүдээ нэрлэлтээ бол ах чин дүүдээ мундахгүй гэд нэрэл үнэндээ яарэ байхгүй. Нас чин Дай нам мир.
би нэг хоёр дүүгээ дагуулад дөрөв чигдэг газар тэнгэрийн мохор үзээ хөтүүлээгээд явж исэн чинь тэр өвг ах маань уурхтай дахвж яаж гон та нара хаши явж байгаа юм нэг нүр амаа юу ч харагдахгүй көхрөөдлөө байх юм манараад байх юм бид хэд энэ тэнгэрийн мохрыг үзэх юм уу гэж явж байгаа маа аа тийм байдгийн бэж хөөш одоо яахгүй шүү одоо буц харь гिचгэд ороолгосонгүй загиншингүй тэгээд яваад өгсөн тэгээд намайг дорнтод шалгуулад явсан гэсэн хойноос амаа маань тэгжсэн үе тэр дамшигч нь тэнгэрийн мохор үзнэгээд 2 3 дүүтэйгээ явж байхад нь би загинд ороолгоогүй тэгээд энэ дамшигч хол явах хүн байж л дээ тэгээд тэнгэрийн мохор үзэх гэж ийм байж хөөх юм нэгээ тэр амаа маань тэгжсэн юм дээ Анх 17 настай дан сумын клубт игчтэйгэн дуулж 2 метр дурдан хоёр толгой лаагаар шагнуулсан минь анх удаа тайзан дээр гарч авсан шагнал байлаа. Дараа нь 1958 онд Дорнод аймгаас найруулагч Даваахүү хөгжмийн зохиолч Нямбуу тэргүүтэй хүмүүс ирж Дуучин болох ирээдүйтэй хүүхдүүдийг шалгаж эхлэхэд манай нутгийн клубын эрхлэгч Шарв эвлэлийн үүрийн дарга халдсанаар миний нэрийг оруулжээ. Би сонсгол, ритм, анхаарал зэргээр шалгуулж, дарган гардын дуу жаахан шарга, үзмчин ардын дуу янзган зоотой шарга дуунуудыг дуулж тэнцлээ гэсэн үнэлгээ авсан юм. Ийхүү халдсан сумын жаахан охины дуучин болох зам эхэлсэн юм. Тэгээд л дөрөнтэй чаатартаа одоо тэгээд ердөө шууд машинаараа уулаад очсон доо. Даршруу ихчгээд гавьяат байсан. Тэр гавьяат ихчид мана анх танилцуулж за чи энэ танаа сугатарч ирсэн энэ бүсгүй чи чиг зүгэн олтол чи гэр орондоо байлгаж ингээч гэж гуйсан юм бэ нимбуу багш. Тэгээ даршрэгт намайг гэртээ суулгаж тэгээ луурлаг соёлтой хүнтэй харьцгаажаа би явчих юу хүртэл даршрэгч манаад их сайхан үлгэр дуурайр үлгэр дуулаар бол сайхан ямиг хэлж их сургаж тийм сайхан ихч тийм сайхан хамт олны дотор орж урлаг гэдэг ч юу байдгийн дуучин хүн гэж юу яах ёстой юм тэгээд урлагийн улсууд юу ямар янзтай байх юм гэдгийг тэндээс тийм юм их сурч анхны одоо энэ өөрө бодход тэр нэг их юм сурсан гэж одоо юу л байх вэ тэгтээ тэдний хэлж өгсөн юм бол их миний одоо ойлгосон байсан юм бол өөрийнхөө хэмжээгээр царгаараа болсны дараагаар баргаад явхад намайг дуудаад сумаар явхад нэг 5 хоног 7 хоног энэ тэр явна тийм олон хоног явуулахгүй нөгөө бэлтгэдэг тэгээд дуудаад нь тэр Янзган зоотой шарга морио энэ төр дуучгаар дахиучхан. Тэгэхээр нь бас урамшинаа. Их хөрөмгөөд бүрээд жижиг тоглоддог байсан. Тэрдний нэг масаканд гарна. Учиртай гурван толгой ардууд гарна. 8 9 сар болсны дараа энэ төр учиртай гурмын бүүвэн дуун дуулдаг уу. Оо за за. Цагаан хөөхөн дуу цагаан хөөхөн сургасан нам бүүвэн дуу. Насаг дэрж байгаа цагаан сар хар нулимч гэдэг жижигний нэг зар цаймэгтэнд бас гардаг уусан бас жижигэрхүү маягтай. Миний хийч бүтээсэн зүйл гэдэг үл тэр хайр дурлагын чим юу болов хөдөлгөөний техникумын оюутан залуу та хоёр шин танилцсан ба штэ. Миний хань болох хүн бол дарантын техникумын оюутан хунга гэж хүн байсан. А оокарлын Баяатар сумын уртын гол гэдэг газар төрсөн гомсрынгийн гунга гэж хөө тэр залуу Дорнтын техникум сурч байсан. Дорнтын техникум дээр очиж чатар тоглосон. Тэр намайг ямар ч байсан харсан анзаардаг л байсан байгаа. Тэгж тий. Даршрын ихч маа нэг өдөр тэхгүй юу?
Гэ нэг хоёр залуу л одоо манай гашааны урдуур гараад хойгоор гараад ингэж яваад ах юм. Дарсрын ихчи хамаат нэг охин бас байшин. Тэднийхээр түр ирээд байшин. Асгцсан маш. Тэгсэн энэ яг л танд юм байгаа үү? Шар хүн таны л байхгүй ээ. Ихчи гэж. Тэгсэн сүулт нь найз гунга байшин бидгийн. Хайртай дуртай гэдгээ яаж хэлсэн танд? Надад нэг захаа өгш юм аа. Намайг харахад л техникум оюутан гурван залуу очиод эвлийн гişүүдтэй уулзахад надд одоо бодоход надад таалагч юм. Өндөр биштэй. Ерөнхийдөө бол миний хувьд бол сайхан залуу байсан. 60 онд л би тэр нэг би нэг чандаантай нэг зүүгээ ортой өвгөн нэг модон хайрцагтай нэг чандаантай дарсрын хчихээс гарч техникумд байранд байсан тэрэн дээрээ л намайг аваачихгүй юу? Атар гэж юу гэдгийг тэрнийг л би үж тэрэнд л өөрөө л ухаан зих зориг тэрэнд очиж ажил нутагта тэр өндөр хааны сангаа ичгэд очих гэсэн зоригтой тэгээд тэр өөрийнхөө зориглонд үнэнчил хүн байсан болоод тэгээ байх та. Тэгээ намайг шилжүүлэхгүй яах юм чи гэд би тэхгүй юу? Харин хоёр тал байгаа гэдэг нь тэр байхгүй юу гэд наад тагш. Хоёр тал байгаа гэдэг нь тэр гэхдээ авчил таарах штеп. Ардын жүжигчин гэдэг алдрын зэрэгт хөрсөн хуучны одоо Хинти аймгийн соёлын ордон өдгөөгийн хан хинти чуулгын алтан тайзан дээр сууж байна аа бид гороо. Тэгэхээр зэрэг одоо та номонда бичсэн байсан шүү дээ энэ хинти нутаг миний ажлынч амьдралынч гараа минь болсон юм аа гэж бичсэн байлаа. Тэгээ энэ Дорнтын чатраас хинти соёлын ордонд хүрчлээд энэ алтан тайзан дээр ямар дуу анх дуулуу ямар уран бүтээлээр эхлэв дээ. Би Дорнтын чатраас анх ирээд энэ хинти нутагт ирэхэд бол соёлын ордны хамт олон намайг ухтаж авсан уран бүтээлчид дам дуугар гэдэг дарагтай мушхаа гэж нэрлэгчтэй чатраас ирсэн одоо дуучин гэж баяр баясгалантай ухтаж хүлээж авсан анх эхлээд тайжин дээр гарч дуудуулахдаа би арга өвчин унаг гэдэг дуусан. Та ч одоо 40 гаруй жүжиг тоглосон. Гол ба туслах дүр. Жүжиг найруулсан бас. Жүжиг найруулсан. Тэр талаараа та бас суучлаач. Бас хүүхдийн жүжиг найруулчин арга тулаа өнөг гээд найруулж исэн санаж байна. Тэгээ дарах маань баяр хөргөд худалдагчийн зүуд гээд хүүхэлдээ өөрснөө найзуудтайгаа ажлынхаа бусагаар хийж байгуулгатаа ордог оруулсан гээд. Ямар ямар жүжигийн гол гол оролдуудыг тоглож байв да одоо санаанд байгаа. Шинэ вэшинд гэж жүжиг тоглож байсан гэж Бангангуан Тамирын бэргээ жүжиг тоглож эмчнар гэж жүжиг тоглож байсан. Жэл одоо гом гөрхөг шөн гэдэг жүжигтэн бас нэг их том тэргийн цолтой ахмадчд цэргийн цолтой эмхтэй тоглож байсан. Чиртэй гурвын намслама тоглож байсан. Тэгэл жүтгэртэй авдарч шиг шагжин цэрингийн цохол. Юуны Бурятийн зохиолч тэний зохиол тэгээ Бангангуан одоо нэгдэл бий болоход анх л нэгдэл гэдэг чи юу юм гэдгийг хөдөөгийн олон түмэнд хүрэх ёстой орооч юу наадах чинь гэж загнаж байсан. Тэр нь тоглож байсан. Тэгээд 40 гаруй жүжиг тоглосон байдгийг хэдэн жүжиг найруулсан байдаг юм аа. Өөрөөгээ бас яах вэ? Залуу хүний хувьд бас л голохгүй л тэгж байсан. Та тэгээд одоо дамча багштайгаа бол бас Дашнамгуан хадам аавн юм биш үү тий? Тий, Дашнам багши хадам. Тий, хадам аавн. Тэгээд та танаа хадам аавар би дуу залгамаар байна гэж хүссэн юм аа да. Тий, энд 65-6 онд дамча багших нөгөө Дашнам багшиг одоо төгшгдээд энэ аймаг дээр нүүж ирсэн байхгүй гүгш. Тий, гүгшнтэйг надад. Яа, ер нь бол сайн дуучин гэдгийг нь бол мэддэг байсан мó. Мэддэг байсан. Тэр 63 онд анх энэ аймгийн чинь юугаар ойго дадан жилээ ойгоор бол 63 онд хөдөө нэшиж дуулж ийсэн хоёр хүн. Тэгээд анх уулзаад багш маа надаас за
чи уртын дуу хэдэн жил дуулж байна, нэгэн жил дуулж байна гэсэн юм дээ. Цөөлт наваа доо хийгээд тий. Олон долдгүй цөөн цөөгүй гэсэн үг байдаг юм. Тэгэхээр чи хүсвэл би чам цөөхөн хэдийг зааж өгнө гэд. Ингээд багшаа би барилгаатай болж. Тэгээд багш маань одоо их сайхан уртын сайхан хөрөн өвгөн шуу. Дөрвөн цаг аргавч унгыг бас хамт над аялж өгч л байсан. Зэвцгэр хурдан шарга алтан богдын шил гэл хэрлэнгийн байя сайхан сайхан сунайсан хэдэн уртын дуу ингээд өөрийн минь чадлын хэрэгт бас зааж багш маань. Тэгээ уртын дуу л ер нь нүсэр иттэй гэж бас ярьдаг байсан гэсэн тий. Тийм. Ер нь айхо яггүй шүү. Айхо нүсэр шүү. Ер нь шаггүй гэдэг чинь тэгээд л бас л их л эргэж хурхсан толгой эргүүлэх юм их бий шүү. Тэрийг нилээн тунгаж, нилээн одоо тунгалаг болгож, нилээн тунгааж тэгсэний үндсэн дээр шардсан долоон доо хөөхөө. Би гоё ярьж байна. Алтан богдын шилийн домгийн бас танд ярьж өгөөд тэгээ таныг бас 2-3 юм дамжаа надаас илүү дулчлаа. Сайн байна гэж магтсан. Гээ та нэг дурсамжтай байсан. Тий, лав тэн дээр нэг тэгж магчээш энэ тэр араач өвт өчөөснөг өөрөө чагансан байсан. Алтан богдын шилийг чи бас нэг над байдгүй нэг 3 дамжааг нилэн яггүй шо дамжаа чинь гэтрүү шуранхай болчихно шүү дээ. Тэгээд шуранхайч болохгүй нилээн бас ойрхон холбоод их айтайхан 3 дамжаа хийчихсэн байналээ шүү гэж. Сайн байна л хөөсн их магтаад хөөргий хай гэдэггүй. Хаяад нэг амжилт үлтэл энэ төр гаргахад гаргасан цагт миний сайн байна. Сайн байна шүү. Гин. Тэгээд алтан богд шил гэдэг чинь ерөнхийдөө хол барон хязгаар цэрэгч явсан эр хүн өнөр холоо нутгаан санаж өнөр холыг бодож тэгээд алтан богдын шил алтан гургалдай жиргэн алтан гургалдай дуунд ахтамөр цулднаа би тэрийг асууж бас инээд гэж хэлсэн их хэд олон ахттай байхдаа шуу алтан гургалдай дуунд тэр морин адуунууд нь сулдаад байгаа юм уу гэсэн. За за чи бас л юм ухаан. Заахтай одоо яаж заах вэ? Эхлээд одоо үгийн сайн те ухаараад ингээд одоо тэр гүн ухааны сайн ойлгоод ингэхүү, домгийн сайн ярьж өхүү, эсвэл яг заах арга нь ямар байсан юм? Заах арга нь бол багш бол эхлээд үгийн чэйжил тэгээ дараа нарийн энтер гэж хэлэхгүй яг зэрэгчиж аялаа, чаялаад, үгээ чаялаад тэр дундаас ингээд явж өг. Энэ чинь тийм учиртай л үг байх шүү дээ. Тийм энийг тэрийг лавшсан энэний тухай тошёте энэ чин одоо зэвцгэр хурдан шарга гэдгийг ингэж байна. Зэвцгэр хурдан шарга гэдгийг ингэж чиний зэвцгэр шарга ажтайхан морь байжээ тэхөө гэдэг. Зэвцгэр хурдан шаргаараа цэлмүү засалж уналтай гэд нэг зэвцгэр хурдан шаргаагаан дэлийн хадаа дэлийн сайхан сойгоод өөрийнхөө хүндэлдэг одоо тэрийг бас инээрэ найзэлдэг ч юм уу их л хүндэлдэг нэг айл тол газар явах гэж тэгж морио засаа тэгээд очисон тухайл дуу тэгж баймаар байна уу тиймэрхүү тэгээ өөрийг нь хэлэхээр ингээ бодхоор нэрэл тийм агуу тантайгаа хүүрнэлтэхэд үнэхээр багталтай сайхан байна гэсэн тийм байдгийг тэгэхээр тэрийг эр хүнд зориулсан гэж
тодорхой байхгүй. Эмэгтэй хүн зориулсан тодорхой байхгүй. Тэгээ ага тантайгаа алс солоо сэрээд хүүрэн нэлдэн байхад мөн ч бахтай байна да. Танд ч чамд ч хээгүй танд ч бахтай л байх шиг байна гэхээр би эмэгтэй хүн байна гэж би ойлгов. Тэг чи хитээд ахаар тий. Тий би тэгж ойлгов. Тэгэхээр одоо таныг дагуулад ингээд дуулаад ахв тий. Өөрөө дуулж өгөөд. Өөрөө аяж өгөөд аяж өгөөд тэгээд их хурдан хурдан болчихно. Гараж явчоо тогтогноод алга болсон. Одоо хаашаа явчихдаг юм бол тэгээд цонхон дээр. Намайг цонхон дээр очоо цаашаа хараад ингээд суугаад ингээд нэг эргээ тарсан чи илчсэн сууж идэв. За чи цонхоор одоо юу хараад байна? Юу хараад байна хо? Ингээд тэгин. Тэгээд би тэгж өвгөн шуу хоёр юу ярьж идэх юм бол даа гэж нэг нь тэнгэрээш нишээд нэг нь тэр дор морь унаад ч юм уу одоо явга яваа ч юм уу энэ хоёр одоо яаж дуулдгийг юм бол даа бивинэ гэж одоо харж байна гэсэн. Айхо чи үн байна хөөе. Ер нь дамчаа багш маань хүнийхээ хувьд ямархуу хүн бэ? Багш маань одоо нэх олон том үг тэгтээ бас их шогч наригач дууга зааж өгтөө би ч багшигаа дандаа нэг элдэм шалдвын бас асууж инээд энэ хөрөн айхо гэд гошгинчхан зүгээр та яагаад чатраас гарсан бэ 2 3 жил болоод гарч юуг чатраас гарсан тэндээ байхгүй багш гэд би дэхгүй юу тэгэхэр багш гэж ш. За нэг дугаар төдөө сурсан зангаараа байна. Хоёр дугаарт одоо надаас илүүгүй юм заримдаа дургүй хөргөн. За тэгээ морь унаад арга угадуулаад явчихгүй юу? Тэгээ гончиг би өвгөн шүүг зааж өгсөн. Тэгээ гончиг өвгөн шүүг тайзан дээр дуулсан. Тэгээд би тэр багш юм барилгаатай болсон. Өвгөн шүүгээ би дуусгах чадахгүй боллоо. Эхлээд л дуусгалаг захиад эхлэж яваад байдаг л гэсэн гинэ. Нэгсэн чи багш гэсэн гин. Тэрийг одоо айхо мэдхгүй дээ. Чиний л ухаан мэддэж та гэж би хэлээд яшин. Тэгээ би ганц шивтэй байсан. Одоо би хоёр шивтэй болдоо гэж багш маань тэгж ийшээ. Хэрлэнгийн барья их дууныхаа тухай тана домог байдаг гэсэн тэнийг ярих. Одоо цогтын дуу хадны бичиг дээр бол ийм үг биш үү? Одоо халдуун нутаг цуугаа эгшмэр хийгээд халхоннуудын нутаг цуугаа бидэн хоёрын одоо ахуй бие маань одоо хол боловч хайрлан санагдцахын агаар нэгэн бүлгэ гэсэн шүлэг байдаг шиг ийм утга чанартай үг байдаг гэсэн хэрлэнгийн барья. Хэрлэнгийн барья гэдэг нь өөрөө юу гэсэн үг юм бэ? Хэрлэнгийн бараа юм болов өөр юм болов? А хэрлэнгийн бориго гэж байсан гинлээ. Бараа нь бориго нь бараа уусан гинлээ. За тэгээ бараа нь явж явж барьяа л уусан гэдэг. Түүхтэл дуу юмда энэ хэрлэнгийн бараа гэдгийг Чингис хаан аян дэнд явахт аядан датуулахад бараа гэдэг дуун дээр тэргүүнээ дохиж ийсэн мэдлээ гэж миний багш дамшаа багш надыг асуухад хэлж ийсэн энэ ган шарын хардэл аялгуугаар бас аяччдаг алдарт уяач доноын цэгмэдгүй бас намайг асууж сурхал тийм л байсан юм гинлээ. Ухтуудаан аян дээнд явахт нь баг цэргийн хурааж, баг үрээгэн датаж, их цэргийн хурааж, их үрээгэн датаж ингээд аядан натуулах уу гэж өөрөөс нь гүсэлтийн асуухад эзэн хаан нэг толгой таашаадгүй. Хэрлэнгийн бараа эртний Монгол нутаг гэхэд
талгаан тэргүүнээ тохиж зөвшөөж тэгээд аядан датуулаад холын бодолд одоо гүнийг бодож хайлах төрхийг үзүүлж үлээ гэсэн ийм домог байдгийг би. Тэр барьягийн тухай тэр нэрийн тухай бол миний тэр юунуудаас сонсон нь бол хол нутагт явсан ахыхаа хойноос дүүн аялж энэ дүү хэрлэнгийн барьяг одоо анх тинээс ихэж тэр ахтан зориулсан ахаа минь аж газрын нутагт яаж яваа бол да ч үлүү тийм ус дээр юу биш дээ аялхан тий аялхан дангаа нэг татуулж ахын аль нутагт яахан яахан ямар шүү яваа бол да ч шүү бас тийм үү гэж сонсон байна. Таныг одоо дурж тавахгүй тэр хэрлэнгийн барьяг дуулахад хэрлэн гэдэг үгэн дээр их хэрэгцүүлээд байдаг нь миний анхаарал их татсан гэсэн байгаа юм л да. Тэгэхээр та тэр хэрлэн гэдэг үгэн дээр хэрэгцүүлнэ гэдэг нь нөгөө нэг энэ магна руугаа дуулаад байдаг шүү дээ. Тэрийг хэлээд энүү та тэр хэрэгцүүлнэ гэдгийг яаж дуулаад байна? Нэг уртын дуу судлаач юу нэг хэл их зэвүүн шүү хамараараа хэрлэн гэдэл хамараараа гонгондог гэж тэр тухайн үедээ тэр хэрлэн гэдэг үг хамраар чингэнэд ингээд лимб шиг татхад тэр хэрлэнгийн урсгал бас ингээд тэр хэрлэнгийн арахад тэнд бас орж ил байдаг тийм одоо тэр дууны л үвч хүн тэр дууны маань л үвч юм даа хэрн чи мэлийгэл ингээд чилийгэл ингээд захат нь ирээ захаар нь хараад ингээд явж явахад дөлгөөхн дүүрэн тэгээд юрдөө энх мэлий шин цагаан юм байдаг ш тогтхон тийм ээ тогтхон тэнэ а зарим үед нэг жирэлсэн цайхан давлгаатай а сүртэй үед энэ тэр баргаат ирч ирч хүчтэй одоо барьял гээд дэше ангиндаг ш тэгт нь одоо тэр хурдан ингээд хурдан ирчилж энийг ингээд дүвшил цохоомжилсан болон би тэгж мэдэрчтэй болдог тэгээд тий тий яг үнэн тэр жил өөрийнхөө хэмжээнд л би тэгж л мэдэрч ойлгод уулд юм да хүн бас нэг чухал элемент те шуранха. Тэгэхээр энэ дээр ер нь одоо дан шуранха байх уу, давхар шуранха байх уу? Та яг тэрэн дээр бол одоо яаж авдаг вэ? Хэрлэнгийн барья дээр. Ойр ойрхон одоо юу ягаад тэтэш яваа тэгээд ингэж ингэж жижигэн жоосно дараагаар нь залгуулаад ингэж давхарлаа. Тэгээд тэрийн давхар гэж. Аа зүгээр дангийн бол ганцхан хангийн уусхийн дан шуранха тэр дээш явж байгаа тэр доод өнг хоёр чинь нарийн бүдүү хоёр болохоор нэг төвшин одоо бүдүү хоолоогоор их нь борг дээшээ болох юм их нарийн хоолоогоор ингэж энэ тий энэгээр л ялгаатай юм л гэж ойлгодог шүү дээ. Багштан тэр уртын сайхан дууг тэг танд зааж өвлүүлэхин зэрэгцээ өөрөө уртын дуу зохиосон хүн байдаг шүү дээ тийм ээ. Хэрлэн баяулаан гэдэг дууга зохиосон тухайга ярьж байв уу? Танд яа заав? Лувсан жамц гэдэг найз нөхөртэйгээ хамт морь унаад холыг холд очиж уулаас нэг харж ойроо бэлээс нэг харж бид хоёр тэгж байж найз нөхөртэйгээ зохиосон нэг юм дуу бидэ гэж надад өөрөө аялж
багш маань ийм дуу аялаа аяж өгдөө ийм гоё дуу байдг юм байна гэж би морин хуурч наваан гэж энэ дэлгэр хаан сумын арийат тим хүн байсан. Миний дуу надад бас сайхан хуурч өгн дуу сайн хуурч байсан. Тэгээд тэр наваан да хэлсэн чинь хм миний төрс нь утаг байхгүй юу? Тэгэл дамч ёстой дамч гоо зохоол зохоон даа ёстой. Хэрлэн буяа уулыг би сайн мэдэн штэ орой дээрэ зэрлэг сонг ин хан нүс өөр хангай хормоо мянган айлын үлж хаварч багтаасан. Ийм л гайхалтай нутаг да. Тэгээд л дамч гоо тэрийг л сайн мэдэн дээ тэргүйл ёстой давхиж байсан задуу байгаа дээ гэж ирээд багш юм аа. Тэгж чигж дуусан багшаас бас тэгж сонсцсон өөрөөс нь. Хэрлэн баян улаан уул дууг ер нь ай үг нь их сайхан гэж та битсэн байлаа л дээ. Сонсоход танд анх ямар сэтгэл буусан бэ? Тэр үедээ одоо надад ингэж санагдчихсэн. Нэг цээлх их цэмцгэр удаа үгээр зөөрлж хэлвэл үүлгүй чэлмэг агаар дээр онгоцоор нисч явахд нь гоё байдаг да. Гоё харагдаа. Чэлийгээ цэнхэртэй нэг тунглахга. Тэгээ тэрийн шиг нэг жижигхэн шиг зээгээ. Тэгээ нэг нарийнх ингээд дээгүүр нэг онгоц явж байгаа болоо. Нэг аяархан гэмээр. Тэгээд ингээд тэгээ үнэхээр л тэр хоёр нэг нь үгүй нүчиж нэг нь найцын үгүй нүцсэн гэж байгаа. Өөр аялгуу гин. Тий, өөр аялгуу гин нүцсэн. Амар мэнд байж байхдаа надад аялж өгс юм багш маа. Тэгээд би багшаасаа хойш энийг би сурах ёстой, сурна гэж сураад ганц нэгэн шавнартаа зааж өгөөд өөрөө дуулаад багши маань тэрийг тэр цодлого батраагаа тэр үнэлсэн байдгийг. Олон дуу мэддэг, их мэддэг хүн уртын дуу зохион энэ ер нь шакхийсэн дуу гэж одоо ингэж шакхийсэн өргөмжилсэн байдаг.
Уртын дуу бол хэн дуртай нь өөрчилж найруулж байдаг зүйл биш гэдэгт багш маань хатуу зогсдог байлаа. Дамча багшаасаа надад түмэн ихийг заагаад өгөөч гэхэд зөвшөөрөөгүй. Би сурхсан гэсэндээ алдарт уяач цэгмэд түүнийг өргөж авсан эцэг лувсан доогой хоёрт очиж заалглаа. Үүнийг хэнд ч хэлэлгүй таснуудаг байлаа. Нэг өглөө дамча багшийн дортол хоолойгоо засан наашаа суу гэж зангаад чи хүүхэ лувсан доогоор түмэн их заалгаа юу? Лувсан дооч жижигхэн хөөрхөн аялан л да гэж байна. Би ч харахгүй болоод үннээ хэллээ. Багш маань түмэн ихийг заахгүй. Энэ дууг ир ховордож төр мөхсөн цагт л эмхтэй хүн дуулна гэж хүлээ. За би чамд түмэн их зааж өгөөгүй шалтгаан маань юу өчртэй юм аа? Түмэн ихийг одоо анх нэг Бонор Донир гэдэг нэртэй жирийн одоо ард уйсан сайхан хурдан хөдлөх төрүүлээд нилэн давлуун одоо хүн за энэ мари чим явна. Чи назараа гэсэн. Үгүй бахаа гэсэн тэр хүн. Дээр л гэсэн байна л да тэр хүн. Тэр жирийн ард хүн биш. Та миний морийг тэнгэрт нисэж намайг гадарт яхад амархад аваарай гэсэн. Тэгээ зодуулсан. За төмөн ихийг би чамд яагаад зааж өгөөгүй юм гэвэл төмөн ихийг төр үемэрч эр хүн дорайтахад дуулна гэж урдын усуу тэгдгийн. Тэгээд эр эм хүнийг дуулуулахгүй гэж энэ ийм өчртэй юм. За тэрнээс хойш би залбираад ёсо ярих дуурхаач байсан юу төмөний дуулахтай. Таны дуулсан урт олон сайхан уртын дуунуудын дотроос одоо энэ Эртний сайхан гэж социализм үед бараг дуулагддаггүй байсан дуу. Энэ ч одоо Эзэн Бог Чингис хааны одоо их гүрний одоо сүлд дуу юм а гэж одоо нэрлээд байна шүү дээ. Ямархан одоо айзам хэмнэлтэй ямархан царата дуу юм бэ энэ дуу. Тэгээд бараг тэр болгон бас эмхтэй хүн дуулахгүй байдаг тэр үед та бас авч дуулсан байгаа шүү дээ. Яг уу 83 онд би анх дуулсан юм. Эцин Чингис хаа маань тэр гэж их ярьдгүү. Тийм анх 85 онд нэг дуусан, 87 онд нэг дуусан. Нилэн чанхал дуу да. Эцин Чингисийн үеийн төрийн 5 дууных нь нэг юм гинлээ гэж. Миний үеийн дууны өгд багши маань хэлж өгсөн. Тэр усан утгын настангуудаа хэлж өгсөн. Эцин Чингисийн залуу баатруудын төг манд ба гэж. Эртний сайхныг одоо ч дуулдаг хүн бариг тэнийлэн тийм эрдүүн боргол нэр юм юм л одоо байх л дуучин эрхтэй хүн дуудана да. Эртний сайхныг дуудаг концертн дээр би Чинкэр дээлтэй хул бүстэй хентигийн хүүхэн дуулсан. Тэгээд юу Белатовга ханаад хентигийн хүүхэн Чинкэр дээлэндээ гүр Чинкэр бүс бүсэл шар юм бүслээ тэгээд тэгжээш юм. Тэгээд тэр тэгэхгүй хөөчөө одоо бүсээс авгаа нэг юм хэлсэн юм мартна гэж байхгүй шүү. Байхгүй шүү. Та нарыг л тэгнийдээ намайг нэг анзаарахгүй мартчихна хөдөөний. Би надад юу байхгүй шүү дээ. Цэнхэр үс байхгүй шүү дээ. Тэгээд дуулсан чинь жамин давхгүй найруулуу эрдэнэ болгол найруулсан шиг би санагдгий. Надаас үгүй навч. Тэгээд би за одоо валдарлаа да гэдэг. Бичээд тэгээд ван дээр үгүй нүчүүлээд өөрөө хэлж өгөөд бичээд өгсөн чинь эрдэнэ болгол найруулагч. Ёстой гоё дуу байна шүү дээ. Ёстой гоё үгтэй юм байна гэдэг. Ёй, тэгэхээр нэг санаа амарч энэ хэдийг хэлээд байх нь үгэн дөнө орохгүй хэрэггүй дуудлаа гэж бодож байсан. Тавч тэгэж энэ төр байшаа хөшин.
дэлхийн залуучууд оюутны Болгарт уулсан 9-р их наадамд 1 2 3 төвөртэй 9 дугаар оролцсон. Хамгийн сүүлд 3 төврийн 3 дахь төвт нь 2 дугаар дуулаад 3 дахьыг дуулах гэж байхад одоо энэ хөдөлмөрийн баатар удаад байгаа зангад өгч гүйж ирж Монголын уртын дууны баал хангалттай болсон ингэж болиж байсан. Тэгээд тэр үеийн тэр жүрээнүүд Монголын уртын дууг юу хүнд сонгодог дуу байна гэж үнэлж байсан гэсэн. Орфи гэж шагнал дээр яричж байсан гэж. Хоо насаг дөрж гэж хүн байсан шүү дээ. Тий, урлаг судлаач ингээгэр өвчмөнд гэж. Тэгээд одоо үний мөннэрээ сайхан энэ бол манай сонгодог дуу биш. Манай олон зуун жилийн төвхтө уртын дуу юм а гэж. Тэр ардын дуу юм а гэж хэлсэн юм байна. Ардын дуу юм а гэж хэлсэн. Тэгээд тэгвэл ардын дуунд орхи өгөхгүй гэдэг Монголын уртын дуу алтан медаль дээр буусан юм а. Тэгсэн одоо ийм. Тэгээд таван улс орхи өгт нь манай монгол чимээг болчихгүй тэр номон тэр үед та яав жоохон ингээд сэтгэл би болсоо яав би одоо угаасаа нөгөө хэнийггүй юм энэ одоо орфи нэг эрхээр болчихлоо тэгээд алтан медаль авсан тэгээд болоо штэ гэдэг үлээж ба Тэгээд энэ хамтад нь доктор энэ олон сайхан багш нар байсан, олон сайхан дарга нар байсан. Манай их халамжтай их тийм сайхан соёлтой зээсрэн гэж эмхтэй дарга байсан. Дам дугар гэж дарга анхан намайг ирэхэд байсан дэр. За та нар сайхан мэдээрээ. Тэгээд гişгэ дарга гэж бас л чех улсад сургуульд төгссөн тийм өндөр боловсролтой сэтгүүлч хүн байсан. Ном их сайн унш, оройн сургууль энэ төр явахаар их баярлан сайн байна вэ гэдэг баяр хүргэн. Хамгийн олон жил ажилласан хэдэн сайхан багш нар байсан. Тий, Дашнин багш маань анхнаа да. Дэмбэрэл багш, Хөгжмийн багш, Бүжгийн багш, Анжаа Сүрэн, одоо Хөгжмийн багш, Гом багш маань, Найруулагч Инк болд гэж. Бүгд л өөр өөр шин гисэн уран бүтээлийн одоо уран бүтээлийг зохицлуу чадсан. Нэг театр чуулгын одоо дөрвөн багш, Найруул бүгд соёлын говьяц үтгэлтэн гэж бас тухайн үедээ тэр болгон байгаагүй шүү дээ. Хамгийн одоо Жон Хонгрын дашны юм гэдэг. Тийм Жон Хонгор алдар тэ өвлийн адуучны гэдэг. Гом багш орон олон хөгжмийн цохол бүтээл дөөр мөр зөндөө олон сайхан юмнууд ичсэн. Соёлын ордон гэж байхаас эхлээд энэ чуулга хүртэл энэ үе үеийн хамт олон дотор миний одоо идэр залуу насны юм цог хэмэр сүл тэмэрийг сэргээж баяр баясгад нь төрүүлж өмгдөв шиг болсон ийм сайхан хамт олноор энэ дотор одоо гуцхад айж ингэж хөдөлмөрлж ирсэндээ хязгааргүй баяртай байдгийм аа. Тэгэхээр их манай гэдэг ухтын дооны ха бас нэг 2 3 хүүхдийг шалгаж авна гэд манай сургууль дээрээс 1-р 10-ын сургууль дээрээс авсан. Тэгээд тэрэн дотроос одоо манай энэ Монгол Улсын гавьчч нас лофтер тэнцэж багш дээрээ суралцж эхэлсэн. Миний өгч хүнийг одоо тэнгэр тултал магтахгүй аа чи айгуу моо байна гэж хэлэхгүй. Тэгэл ерөнхийд нь зүгээр дүнд нь нэг хүн загнаад байхгүй. Энд нэг ийм хөөрхөн жижигхэн уулаа, энд нэг хөөрхөн гэдэг дандаа өөрөө дуулж ингээд өөрийнхөө бүр яг нэг тийм нэг хагас хоолоогоор энэ төр гэж байхгүй. Бид нарт айгүй гой сайхан цангид дуулж өгч ингэж багшилдаг байлаа. Багш гээд байхаасаа ээж, эгч хүний үгээр ингэж сургад. За хүм чиний тэр чин тийм байшгүй. Миний бодхоор гэж хэлнэ.
тэгин шүү гэж хэлэхгүй. Миний бодхоор ингэх байсан бол ямар байх байсан гэж ингэж хэлнэ. Багшаараа уртын дэв заалгаад удаагүй байхад шархуухангаа маань нэг хөдөөнөөс биндрэс сумаас орж ирлээ гээл. Хан хинтий ч уулгаар орж ирэл. Цэрэгтэлд суужсан багш маань за би ийм шавтай болсон та нэг сонсдоо гээл. Тэгэл бор борын бэлзухайг дууссан чинь хүрээдэр гээл. Нэг нөгөө нэг гой хороогоор ингээл дуудаж байна намайг шарагч. Тэгсэн чинь за миний хөө чи ямар дуудаулчих сая гэдгээр бор борын бэлзухай л хэлээд гэсэн чинь бор борын бэлзухайг нь мэдж байна багш нь. Уртын дууныхаа төрөл зүйлд ямар дуунд нь хамрагддгийг. Гэт би тэр үед юугаач мэдхгүй гэдгээр чинь багш руу манаасаа чи энэ өмнө нь уртын дуудаулдаг байсан хөөхдөө гээл тэг чинь. Би огт дуулж үзээгүй юм чинь төсч үгүй ерөөс огт дуулж байгаагүй. Тэгэл орж ирээл ууха заагаал тэгэл ухатайгаа зэрэгцэл бор урмэл цагаа заагаад өгсөн гэж байна. Тэгсэн чи их зоригтой хүм аа. Ерөөсөө уртын дуулж байгаагүй хөөхдөд шууд бор урмэл цахаа заадаг. Тэгж багшаа хоёр хоёулаа бас зэмлүүлж байсан түүхтэй шараа багштай. Би багшихаа дуунаас хамгийн их хүндддэг байсан дуу нь одоо хэрлэнгийн барьяа. Энэ хэрлэнгийн барьяа гэдэг бол одоо миний багш л өс. Одоо нэг нөгөө одоохны манахны ярьдгаа нөгөө тултална гэдэг шиг тийм ээ. 78 онд тэр одоо Тэнтэй аймгийн урлагийн 10 хоног болоод тэгээд надад үзэх ёстой би тэр нь харах ёстой домог болсон хүнээ харах л тийм л юм над хувьд захиаслаа. Шар хонгоо тэгэхэд одоо найрал дуутай, үндэснийхээ оркестртай ингээ тэр хэрлэнгийн барья гэдэг уртын дуугаа дуулваа. Тэгээ цаагуур тоглож ивжгаад Москвад ирлээ. Хоо тэгсэн чи хан гинти чуулгын жүжигч тоглох гэж байгаа гэж шүү. Шар хөөхөн ихч гараад ирлээ. Аа. Тэгэл хэрлэнгийн барья гэл дууллаа да. Үгүй тэгсэн чи одоо юу вэ? Дэрэгдээсээ сонссон чи ерөөс энэ чи зүгээр тэр шар хөөхөн чи өөрийнх нь дуулж байгаа юу нь ерөөс ингээл нисчдэг байхгүй дуугаа бүр ингээл ориглуулаа. Бүр эндээс ингээд ус оргилж байгаа юм шиг ингэж гаргаж ирж ингэж цацдаг. Тийм сайхан дууч. Хай тэр нөгөө элчингийн соёлын төвчн барыг хах усэрч хаалтж. Тийм хүчтэй иршүүд. Тийм баригэл. Одоо их хүчтэй ийм сайхан өндөр чадвартай. За нөгөө хэрлэнгийн барья гэдэг чинь бас ийм л дуу байт юм байна. Ингэж л дуулдаг юм байна. Тэгэхэд би бас нэг муухан дуулдаг байсан. Багшаа заалгацсан Орбан цагтаа. Тэгэхдээ би тэр дээш явах өнгөн дээр тэр чичрээд айгүй муу дуугардаг байсан баггүй. Тэгэл за би хэрлэнгийн барьяг ерөөсөнгө ингэж дуулж болохгүй юм байна. Энэ хүн чинь ингэж дуулсан байгаа. Тэрийг дуулахаа хэсэгтэй бодлоо. Хэрлэнгийн барьяг ичээд одоо энэ биний хол ёстой биш юм байна гэдгийг бас ухаарч байгаа баггүй. Дуучин хүн ч бай. Хэр зэрэг олон дуу мэддэг вэ? Хэр зэрэг олон дуу дуулдаг вэ гэдгээрээ биш. Ямар бүтээлийг хэрхэн бүтээсэн бэ гэдгээр дүгнж сурах хэрэгтэй юм шиг. Тийм учраас миний бодоход Монголын одоо уртын дууны том одоо сурах хэрэг болсон хэрлэнгийн барья гэдэг эн том судар нэг дуучин судар шүү дээ. Энэ судрыг яг тэр сонгодог төвшөнд нь өнөөдөр ингээд бидний дунд ингээд авчираад яг тэр чигээр нь ингээд барьж байгаа. Энэ том эрдэм бол шар хөөхөн гуан асар өндөр давуу чанар гэж бодож байна.
зүүн чигийн одоо энэ хардэл аялгуу, хурх мендэр аялгуу гэж одоо ярьдаг. Тэр талаас бол гарсан дуучид бол одоо их одоо чуугун цогш гэж ловсон гомдлог бай, тийм ээ. Мөрэрийн чунгаа гэж одоо сэсэрж ягийн дамчаач гэдэг юм уу. Гэт ийм сайхан дуучдын өвийг дагаж гарч ирсэн ийм алдартай дуучинтай гэж боддог. Шар хүүхэн гой болвол хинтийн тэр авраг уужим том аялгуун дээр гарч ирээд хувьсаж өөрчлөөгүй өөрийнхөө барилыг яг чан татгсан юм дуучин. Тэгээ одоо шар хугангаа одоо дуулдаг өөрийнх нь өнгө тембр одоо тэр бол одоо яс маш ховор. Ир хонгор гэж. Ир хонгор тэр ихшиглээ гэрээ бол үнэхээр хүний сэтгэлд маш гүнзгий хүрдэг. Ялангуяа өөрийнх нь багш Ламчаагаан яг барил бол шар хугангаад туссан байдаг. Ер нь бол эмэгтэй хүндээ их ховор хоолой. Ирмэг тэгээд дээшээ доошоо хинээсээ өнггүй хүлээ гихгүй. Хангинсан тансаг тэгээд тэр хоолойн цохилго. За тэр уран тансаг шигшлэгнүүд бол гайхамшигтай. Шигшлэгийг бол одоо бид нар бол нэгэн хев маягаар хийдэг. Шараа ихчийн тэр дундуур оруулж байгаа шигшлэгүүдийг ингээд нэг бүрчлээ ингээд яг салгаж ялгаж сонсож чадах юм бол тэр айс хооронд хийж байгаа шигшлэгнүүд өөрөө одоо зарим газар том шигшлэг, зарим газар жижиг шигшлэг, зарим газар бүр тийм ингээд бүр нарийн чамын шигшлэгнүүд бүр гайхамшигтай. Би шарагчийн шигшлэгийг их сонсдог. За тэр цохилгонууд бол бүр тэр нэр хонгор хоолоогоор бүр ингээд бүр хонх тажигнтал ингээд цохиод байгаа юм шиг. Тийм гайхамшигтай. Бас л нандан ёстой энэ зундаа хаврахан дөрөх дуучин. Ер нь давтагдчихгүй. Миний одоо ойлгож байгаагаар багш минь надад хэлээд миний ойлгож байгаагаар ерөнхийдөө одоо манай хөгшөө чи хардлаа илгүүгээр л дуулдаг дуучин гэдэг штэ. Тэгээд айгүй юм сунгар, айгүй юм том хүрээтэй. Жижигхэн биш, айгүй том хүрээтэй. Тэгээд цоглогнууд нь айгүй гүн гүнзгий. Шигшээнүүд нь ч гэсэн жижигхөө ингээд шигшээд явахгүй айгүй гүнзгий шигштэй. Цоглогнууд нь тийм хүд хүд хий дуурсан. Тэгээд им аялагнууд нь айгүй тийм далаацтай барилттай ийм одоо аялаг юм ер нь л юм цараатай дуугл ер нь хардлаа илгүүл гэдэг юм да тий багш минь одоо ярихтаа энэ л нэг байхгүй болчих гад энэ нөхөл гэдгээ тийм учраас шар хүүхэн гоон дуусан дууг бол энэ хан хинтээ чигийн аялагоны үндсэн ах манлайг нь авч явж байгаа том дуучин гэж бодох хэрэгтэй шүү. Oh.
Шар хүүхэн гэдэг дуучны тухай одоо бас манай урлагийн томчууд ярьсан байгаа шүү дээ. Одоо Мөөе багш таныг нөгөө уралдаанд явуулахад гадагшаа явуулахад тийм ээ. Тэгээд алтаахгүй бол намайг алтаад цөлөөрэй гэж хэлсэн нэг үг байгаа тийм ээ. Тэр талаараа та хуучлаач бас цооцоогүй энэ төр таныг бас гой гой хэлсэн байгаа шүү дээ. Манай лото дамгуй гэж шайд орлогч шай дээш нь тэгээд лото дамгуй нөгөө яриа хөөрөө болоод хэнийгээ явуулах уу гэдгийм байгаа тийм ээ. Тэгжсэн лото дамгуй хөөшэй тамнэ энэ хинти хүүхэн чинь алтан медаль авчир чадах юм уу? Энэ Норвого явуулах юм биш үү гэшин гэшин. Мөөе өгшүүл авчирх тэр хүү хинти хүүнийг авчирхгүй ламаг алтай цөлчөр. Тэр үед жоохон эвгүй загнасан багшныг алтай цөлдөг үе юм бол тэгжил би. Тоосон мөөе багшиг үл би их мундаг одоо хөгжмийн цохолч мундаг хүн гэдгийг үл мэднэ. Гадард нь тэгтэр 78 он тэр дихадын үеэр давгүй дуулж байсан цаг л да. Тий багшихаа найруулсан хоортой дуусан хоор оркестртэй хэллингийн бэр яг өкөрчүн хүү. Нэг энэ төр дуулахад ардын ансамблихан дуучтаар ороод ай яа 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 өкөрчүн хүү. Ай яа аимшигтэй биш. Та нар яанда? Гэж гисэн гэж байна. Нэр ч одоо бас нэг дуучтай хорын мадч юм уу нөхөдөний хүүхэн давгүй дуулж байна штэ ч гэдэг юм уу. Сүүд олон жилийн дараа нэг хорог зөвлгөө тэмцээний юунд яваад цогцолмоогоо тэр гүнтэй улсууд очив. Тихэд цогцолмоогоо ярьж ийшин. Нэг яриан дээр за энэ юуны шилэнгийн шар хүү бол одоо Орос дууны маршир болжээ. Энэ хинтийн шар хүү хүн бол одоо уртын дуунда сайн болжээ гэж ингээд. Намайг залуу өдөр залуу байхад тэр цогцолмоогоо магтсан тэрний би тэгэхэд хичиж байсан 77 он тэгж дараа жил нь би ар тавсан. Тэгэхээр эзэр тэгэхэд би яг бодож ш. За энэ хүний авьяас хүний чадлыг үнэн сэтгэлээшээ дүгэн чадах чадвартан хүмүүсүүд ингэдгийм байжээ. Би тэр үед хичиж байсан юм сан гэж. Бүгд нэрмс монголдор дуусын ардын хөрөнгө төрөлхтийн дэрэлгээр Гэнтэмгийн сайд урлагийн 10-р нэгэр төгөөдөн урлагийн байгууллагад олон жил идэвх зүтгэл өрөвдөлтэй ажиллаж уран бүтээлийн өндөр амжилт гаргасан Гэнтэмгийн сайд урлагийн дуучин Чулуун Баатрын шар хүүхэд ардын жижигчин гэдэг хүндэт цолоолгож мөн урлагийн нарийн дууны багш Дүндингийн Дашнямт урлагийн гавья зүтгэлийн тулшагнсныг бүгд нэрмс монголдор дуусын ардын хөрөнгө төрөлхтийн дэрэлгээр хүртэлэн болгар туулдаа. Мөн сайд урлагийн хүчин багш Помп жижигчин ичин хурламарын олон хүний төрийн дээдшин олон медалиар шагнжээ. Би тэгж тийм унцуудаас тэгж хүн төлөвчин дандаа хүн чинь тэргээр огшч хөөрөөд гүйгээд явахгүй ч гэсэн дандаа тэргээр огшч тэгж сайхан хүний юу цагт нь магтдаг багш нарт би их дуртай. Та өөрөө бас уртын дуучдын тухай сайхан ярьдаг шүү дээ тий. Дорштовгийн онцлог, Норбанцгийн онцлог гэх та их сайхан хэлэндээ 10 гаруй жилийн өмнө тэр энэ ном дээр одоо энэ өнөөдрийн багш байгаа энэ ардын жижигчин гавья жижигчд байна шүү дээ. Дуучин хүний хувьд уртынхаа дуучдынхаа тухай юу хэлэх үү гэхэд өөр өөрснийхэн талаар өөрийнхөө бодлыг одоо бүгд би өөрөө санаагаа хэлсэн байдгийг. Тэгвэл би Норбонцдгоо яг л хайлган цайлган жингнүүр нарийн хангиншин жингэншин нарийн чийл тим Нүг тийм аялгын бурхан урд Норбонцдгоо даалгасан бодуу гэж би боддгийн да. Одоо доржидгоо гэд хэлэхдээ нилэн дошхин ширүүн давлуун одоо морьор хэрэнхий мэл нэрэн зодтогтой хүн шиг сайн эрхэн сайхан эрхүний тухай энэ төр халахууд жирэх та э зодтогтой шүү. Бас сайхан эрдэ. А наадах чи нүнжигтэй дугарын шүү тэр чин тэр
тэрэн шиг нүн жигтэй дуугардаг танхаа миний багш шилж исэн. Нилэн давдун ахта омгдун бахра дорж тавг энэ тэргээд үеийнх нь гэсэн тэг. Манай багш хэлж исэн дамчаа багш. Дөрөн цагийг зааж яхтанд дуурж байгаа дугаа сонсож айдж тэгж байгаа наацчин ч бас гутхуур төнкүүр эргсэн хурхсан тийм юм ч вэ? Тэгтээ ч мөн ч хайлган шүү. Хайлгын юм их биш те. Чи арай дошгон ирж байгаа юм биш үү гэж хэлсэн гэж байгаа дуурж багш. Батөмөр уртын дуучныг та зэвүүн гэж хэлсэн шүү дээ. Ямар зэвүүн гэж хэлсэн шүү. Тэр зэвүүн гэдэг бол миний бодход бол ер нь муу биш үнэлгээ. Энэ Батөмөр сурах айдган дээр их юм биш үү. Зэвүүн гэдэг чинь ер нь хэн хүн бариад ч авчихгүй цэвэрхэн боргил юм шиг. Боргил юм шиг мөртөө их цэвэрхэн үйин дугна. Ер нь зэвүүн. Тэгэл. Ер нь яггүй ер нь юм тайл. Дуучин штэл гэсэн утгаар л би тэгж яадаг гэж ойлгодог гэж боддог. Энэ дуучтыг одоо ингээд тодорхойлч яг дуулах арга барилыг ингээд тодорхойлч хэлээд байгаа нь их тийм онцлог байсан байхгүй юу? Ойлгомжтой. Өөрөө би тэгж ойлголцоо хэлсэн байгаа. Тийм ботхон. Тэрнээс өөрөөр хэлхийн аргагүйгээр та гоё хэлсэн байгаа. Сайн өгдсөнгүү те жаахан хөгжүүлэх чинь яг ч бодсонгүү одоо ямар сайн дээр нэг концертн дээр нор банд хөшигний урд дууж орж ирчээл. За яа сайхан дуулуу дахиулахгүй нь үгүй. Намаа дахиулахгүй шүү дээ. Адар сургал нэг унгсан ч дахиулна гэж хэлж ирсэн. Тэр моды байх үед бизнес одоо тэр үед байхад агуу ихэл усан шаруугаа манай уртын доо одоо тахийн зогсоол шиг болчтой гэж хэлж байсан. Тэр дүгнэлт ардчил хөгжлөө 30 жил болоход шинээр уртын доо манай хөгж хүндсэн олвоо. Уртын доо манай одоо хаашаа яваад байна? Хөгжөөд байна уу? Яг тэр тахийн зогсоол шиг зогсчоод байна уу? Та нэг голч дүгнэлт хэлээч. Өөрийнхөө бодлыг. Тий. Манай уртын дуу чи уртын дууныхаа тухай тэмцэж явсан би сэтгэл авьяасаа зориулж өвсөн дуучтын шавнар өдий зэрэгтэй ажиллаад шавьчил төрүүлээд зүтгэж байгааг үгүйш яач ч арга байхгүй миний хувьд хөгжихгүй байна гэж хэрэг харахгүй дутуу дул юм л их байна гэж би гүнзгий солих хэрэгтэй юм байна улам нарийн ормоор юм байна энэ сурчгаа хөгтүүч гүнзгий Тэгвэл багш нэг юу гэж айж игэн үү эрдөө тэрнээс саашлахгүй. Тэрнээс саашлахгүй, ухахгүй, төнгөхгүй. Тэр нүсрийн нүд дийлхийн төлөө гүрийг талаар дутагдaltaй байна гэж боддгийн шүү би. Та өвтийн нуулынхаа ирээдүйг ер нь яаж харж байна? Яаж харж байна уу гэж. Би одоо ингэж л бодчих штэ. Уртын Монгол хүн байгаа. Монгол улс байгаа. Монгол нутгийн энэ сайхан газар нутгийн догтолцоо Монголын маань энэ шахан хайдган шалган сэтгэлд ард түн энэ байгаа цагт уртын дүү маань одоо ер нь ирээдүч болорчих нь уха гэж би санагдахгүй. Сая чуулгуудын уулзалт хотод болсон. Би тэрийг алвар хүүхдээр гүчтэйгээр очиж үзсэн. За яах вэ хөөх юм нь урхам нь бас би дотор баярлж Зэргийн тий шин зэрлэг үгэн бэлчээр зэрэгцүүлэн өсгсөн аав ээж гэж бэсрэг дуу байдаг тийм ээ Тэрийг манай хэнтий 3 4 хүүхэн гараад 2 3 2 хоолой дээр 3 хоолой сопрано альтен дуулла бэсрэг дуулла өөр ямар ч уртын дуу дуусан чуулга байхгүй Одоо нөгөө даяарчлие. Одоо хөнгө юм хэрэгтэй. Хөнгөн гялалцсан, шүүгсэн, үсэрсэн, хараасан, наалцсан. Нахаалцсан. Одоо тийм хөнгөн шан бол хутайч хурдл юм хэрэгтэй. Юусе тэр сайхан уянгийн одоо бүжгэр юм ганхах, гонгох, найгах. Тийм ээ. Нөгөө хоолойны сайхан уян сайхан уялга. Тэр энэ яахгүй айгүй хурдл аялга ашгил ёстой жирэлзүүлвэл тэгж хурдуулахгүй төлөө найруулагч нар бас ажилмаар. Таны хувьд одоо ер нь тэр бахархаж омогшиж явдаг зүйл нь одоо юу вэ? Мэдээж уртын дуу. Хүн хэн ч гэсэн одоо тэг тэр үсэн ээж аав. Монгол эх орон төрсөн дөө. Хүн тэр дундаас хүн бодож төрсөн дөө.
Тэр сайхан дуу хоолойтой удам угсааны маань сайхан аялаг дуунаас үсэрсэн. Тэгээд энэ олон зууны түүхтэй энэ Монголын бахархал болсон ам болон биштүүс шилдэг дээжээр ЮНЕСКО дэлхийд бичигдсэн. Энэ их ховор нандин ард түмнийхээ бүтээлээр 19-наас өдий хүртэл олон түмэндээ үйлчилж, мэдүүлж, мэдрүүлж явсан. Дэлхийн одоо хөгжмийн суутнууд, дэлхийн нотны онлыг мэддэг, мэдэрч чаддаг, тэрнийг ойлгодог тийм чадвартангуудад уртынхаа дууг сонордуулсан хүний нэг нь гэж. Миний утгад энэ Монголын нутаг, Монголын хүн ард нутгийн гайхамшигтээ ижилгүй тогтолцоо. Тэлгэр тал байна уу? Байна. Гой байна уу? Байна. Тэр сайхан хангай уул, тэр өндөр уул байна. Гэхдээ тэр болдгсон бол бүгд ойлгох, тэриндээ дандаа мөргөж байх хэрэгтэй. Тэгээд энэ гадаад юм бас энэ тэнд гайгүй л орнуудаар явлаа. Тэгэхэд ер нь мэдрэгдгийн шүү. Та ер нь уртын дуугаа хэлсэн шүү дээ. Мөнх тэнгэрийн хүчтор миний сэтгэлд тэр өөрөө тэр зохиомжн миний сэтгэлд тэгж одоо хэлж өгч. Тэгээ би бас нэг хүлээж авах мэдрэмжтэй байгаа л манай их яруу найрагч хийсэн. Монголын уртын дууг дэлхийд ганцхан хайрсан, ганцхан Монгол хайрсан. Хин ташмалуур хэлээ гэдэг тийм ээ. Ганцхан дуу ганцхан Монгол хайрсан гэж. Уртын дуу маань ер нь мөнх төнгэрийн гүвч учраас нутг нутгийн ингээр л хязгааргүй л гэж би бодож ойлгож явдаг юм да. Вау. Вау. Thank you.
Эрхэм хүндэт Монголын уртын дууны урлагийн 100 жилийн түүхэндх сод хүмүүн Монгол улсын ардын жүжигчин Шархүүхэн танд Монголын уртын дууны холбооны нийт бие үрлдэхүйн өмнөөс танд аз жаргал, эрүүл инх хамгийн сайн сайхан бүгдийг үсэн өрөөж Монголын уртын дууны холбоо Монголын уртын дуучид бүрэн бүрэлдэхүүнээрээ мэхийн ёслж хүндэтгэн дээдлж байна. Танд аз жаргал сайн сайхныг хүсэн өрөөё. Багшийн мань одоо өөрийнх нь одоо санаж бодсон юм нь юу гэхлээр өв уламжилж авчваа ардын авьяаснуудаа хардл аялгауга үлдээгээд тэгээд сум сумддаа нэг одоо заах арга зүйч одоо заах сургагч багш нар үлдээе л гэсэн юм зоригтой багш маань ингэж ирсэн. Гэхдээ ийм асан хараатай. Уран бүтээлчийн хувьд уртын дуушны хувьд бол үнэхээр эхлэлгүй гайхамшигтай бүр төрмөл хүн зоныг төдийгүй их болсон 6 зуул хамаг амтныг байсгаж байгаа ийм эгэлгүй ачтай буянтан энэ бол зүгээр хүний хорвоод төрсэн дарь эхэл гэж би хэлнэ нуртын дуучны хувьд бол сургуульд багшилж байгаагийн хувьд судалгаа хийдэг юм байна бас байгалийн төрүүлдэг юм байна гэдгийг энэ том аваргуудыг судаллаа за алдарт дууч таан судаллаа тэр унсан газар угаас ус Тэр бий болгосон ижил аав тэр их гэн сэтгэл зүтгэл хөдлөмөр бас орно л доо. Тэгтээ бас төрнө гэдэг бол төрдийм байна л гэж би шар хөөхийг чирээ бахархаж явд юм аа. Дууг бол үнэхээр ястаа нэг одоо сийлж дуулдаг нэг хитгэн хүн байлаа шүү дээ. Одоо нэг гайхамшигтай тий. Одоо тийм сайхан дуучлал олон төрөөсөн л гэж залбирцсан тийм төрнө л дөө. Ийм сайхан хүн төрдөг юм чинь. Одоо ч гэсэн аяж дуугарч байгаа нь бол цаанаа нэг тийм гоё харигатай тийм гоё цуураа өгтөө. Гайхалтай. Уртын дууны бүхэл юм цогцолсон юм шүү. Баахархал. Ганц урдаа барьдгүй шүү. Үнэхээр гайхамшигтай. Тэгээ манайх бол одоо урлагийн гавь сөтгөлтөн Дашным, урлагийн гавь сөтгөлтөн Санжаан Сүрэн, урлагийн гавь сөтгөлтөн Гомб, урлагийн гавь сөтгөлтөн Инхвэл одоо ардын жүжигчин Шарх хөнгөт ийм сайхан улсуудаа гавь ятуутаа би хамт ажиллаж байсан юм шүү. Одоо болохоор үнэхээр баахархал. Тэр зэрэг одоо манай шарх ухангаа нор банц дагш одоо дорж тавхгүй гэж одоо дээр үеийн дуучт маа дандаа өөр өөрийн гэсэн гоё өнг тембрийг бол гаргаад дуулсан өөрийн гэсэн дуугаар нэрлэгдсэн ийм сайхан дуучт таахгүй юу одоо дуучтаан дагад дуун байдг юм уу дуугаан дагад дуучт нь төрдг юм уу тийм ээ нэг иймэрхүү тийм сайхан аялгуутай ийм сайхан одоо үнэхэрийн ховор төрөх ийм сайхан дуучндаа Миний залууд тэгдэг гэсэн. Гин Шархүүхэн яагаад Улаанбаатар хотод концерт тоглох юм бэлээ? Яагаад Улаанбаатарын театрт авчирдаг юм болоо гэж ярьдаг л байсан л да. Тэгээ ерөөсөн Шархүүхэн гол Улаанбаатар хотод ер нь бараг ирж тоглоагүй Сүхбаатар хинтигэр ингээд дуулсаар байгаад сүлд өндөр насны тэтгэвэрт гарсан. Тэг би бол бас заримдаа боддгий болж гэж. Өөрөөр хэлбэл Шархүүхэн гоо ямар нэгэн өөр дуучтын юмд хоолоогоо эвдлээгүй мэдлэгэн өөр юмар цоолоогүй тэр чигээрээ үлдсэн. Тийм учраас Шархүүхэн гог бол уртын дууг өөрийнх нь дэг сургуулийг хөгжүүлэгч ч мөн хадгалагч ч мөн уламжлагч ч мөн. Тийм учраас энэ бол их үнэтэй цайтай бие хүн юм шүү гэдгийг би хэлмээр байна да. Oh, what is-